Монцам агентлаг мэдээлж байна. За Монголын чадваргүй дэлхийн зах зээлд кластерын анх дахур чуулган Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимд боллоо. Чуулганаар Монголын жимсний салбарт төрөөс баримтлах бодлого, чадваргүй бүтээгдэхүүнийг олон улсад гаргах боломж, төлөв чадваргүй кластерын хөгжил зэрэг сэдвээр ихтгэл тавьж хилэлцүүлэг өрнүүлсэн байна. Өнөөдөр бид Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим төвний дээр хэрэгжиж байгаа тараан төсөл замын портфолио төслийн дэмжлэгтэйгээр Монголын чадваргүй кластер, Монголын жимс юмсгийн үндэсний холбоо бид хамтраад өнөөдөр энэ чадваргүй кластерын анх дахь форум гэдгийг зохион байгуулж байна. Улсын хэмжээгээр 7000 орчим гаад жимс юмсгийн тариалагчийн нэмний 90 гаруй хүн чадваргүй байгаа. За чадваргүй хэдийгээр одоо дотоодын зах зээл жимс юмсгийн хангамж дутамгүй байгаа ч хэлээ гэсэн бид нар бол экспортын баримжаатай гол хоёр одоо хагас болсон хүн бүтээгдэхүүн чадваргүй тос чадваргүй цэвэр шүүс одоо гадаад орнуудад маш их сонирхож байгаа учраас дотоод зах зээл хангахын зэрэгцээгээр гадаад зах зээл рүү экспорт хийх энэ хандлагыг бид зайлшгүй одоо анхаарч үзэх ёстой гэдэг үүднээс бол Монголын жимс жимсгийн үндэсний холбоо 2012 оноос эхлээд одоо энэ чацрааны кластерыг хөгжүүлэх ажилд эдийн засгийн хүрээлэнтэй хамтарч ингэж ажиллаж эхэлсэн байгаа. За энэний үр дүнд бид одоо бас Япон, Солонгос, Тайвань зэрэг орнуудад тодорхой хэмжээний бүтээгдэхүүн экспортлж явж байна. Одоо бид саяын дээр нэрлэгдсэн хоёр төсөлтэй хамтраад Европын зах зээл чацрааны бүтээгдэхүүнийг гаргах тэрний дотроос бид нар бол чацрааны тосыг эхний ээлжинд одоо Европын зах зээл дээр гаргасан юм зорилт тавиад хамтран ажиллаж байгаа маа. Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим нь 2015 оноос эхлэн Германы худалдаа аж үйлдвэрийн танхимуудын холбоотой хамтран чацрааны нэмэн өртгийн сүлжээг дэмжих провалью төслийг Улс аймагт амжилттай хэрэгжүүлж байна. Мөн Европын холбооны санхүүжилттэй Монгол улсын худалдааг дэмжих Трамп төслийг 2018 оноос эхлүүлж, Монголын эдийн засгийг хөгжүүлэх, нэмэн өртөгтэй уул уурхаан бус бараа бүтээгдэхүүний үйлдвэрлэлийг бэхжүүлэх, Монголын барааг олон улсын зах зээлд гаргахад дэмжлэг үзүүлэх, төрийн байгууллагууд ба хувийн хөвшлийн чадварыг сайжруулахаар ажиллаж байгаа юм аа. Чуулганд оролцож буй томоохон төлөөлөгчдийн нэг болох Овс Хүнс компанийн төлөөлөл удирдах зөвлөлийн дарга Мөнх Нарангаас Овсын чадваргүй онцлог болоод Европын зах зээлд гаргахын тулд авч хэрэгжүүлж байгаа үйл ажиллагааныхан талаар тодорхойллаа. Бидний амьдран уршил суугаа газар бол ус нуурын сав бус нутаг. Ийм бол дэлхийд маш өндөрөөр үнэлэгдэх газар бус нутаг. Яг л байгалийн цогцлуурт экосистем дэнд байгаа юм. Тэр бус нутагт байгаа зэрлэг жимс болоод тарил жимсний орчин нөхцөл нь өөрөө экологийн цэвэр бус нутагтэр өршин байгаа. Тэгэхээр энэ бол бидний гол баталгаа болно. Хоёрдугаар биднэрт 1960-ад оноос эхэлсэн Монголын чацрааны чиглэл суурь судалгааны ажлуудын гол судалгааны талбар болж ирсэн тийм өв уламжлал бол байгаа. Тэгэхээр энэ нь бол бидний бас чацраантай хэрхэн яаж харьцуул, чацраанаар ямар бүтээгдэхүүн хийж болох вэ гэдгийг маш том мэдээлэл байна гэсэн үг. Энийг үргэлжлүүлэн яваа Ус аймгийн тариаланчд бол экологийн цэвэр бүтээгдэхүүнийг Монголынхоо зах зээл дээр үйлдвэрлэж гаргадаг. Үнийг ялгаатай талыг нь харуулах нь бол бид усын чацран гэдэг газар зүйн заалтыг Монголд анх удаа бүртгүүлээд ажиллаж байгаа. Ус аймгийн чацран тариалагч үйлдвэрлэгчдийн нэгдэл байгаа. Энэгээрээ бид нэр юм бүтээгдэхүүн ялгаар нь гарал үүсэл нь тодорхой юм байна. Манай компанийн хувьд бол чацраны боловсруулалт дээр орчин үеийн технологиудыг ашиглахыг ямар хэрэг мэдсэж хөрөнгө оруулалт хийж ирсэн. Энд дээр чацраны үрийн тосоор одоо Монголд хамгийн анхдагч үсвчлэн хийгээр ялгаж авдаг. А мөн чадварны чанал зэрэг чадварны шүүс боловсруулж байгаа бүтээгдэхүүн дээр Герман технологиудыг ашиглаж байгаа. Манай компанийн үүд экспортод гарахын тулд урт хугацааны хөтөлбөр хэрэгжүүлээд явж байгаа. Энэ юу гэвэл чанар удирдлагын тогтолцоог ерөөсөө компанийнхаа бүх төвшөндөд бий болгоё. Гэвшүүлийн мөрдүүлэг гэдэг. Хоёрдугаар чадварны тариалтан дээр олон улсын глобал GAP стандартуудыг нэвтрүүлээ. Ингэснээр усын чадвархан Монголын чадвархан олон улсад чанараараа баталгаажих тэр нөхцлүүдийг бид хийж хэрэгжүүлж байна. Чуулганы үеэр чацрааны кластерын батламж гардуулах ёслол болсон юм. Мөн чуулганд оролцогсод бүтээгдэхүүн хөгжүүлэлт ба инновац, Европын холбооны зах зээлд нэвтрэх стратеги ба брендинг зэрэг 5 хэсэгт санал болгож солилцож туршлага хуваалцсан байна. Чацрааны кластерын нээлт анх дахь форумд чацраан тариалдаг, бүтээгдэхүүн үйлдвэрлэж экспортлог компани, бизнес эрхлэгчдийн төлөөлөл 100 гаруй хүн оролцсон юм.